байла. Энэг түүх давтагдах гээд байна. Атрын 2 дугаар Баярын засгийн газар руу датрын аян эхлүүлэхэд би хэрэглэх газрын дарга үз энэ бүх материалыг оруулж ирсэн засгийн газарт. Тэгээ тэр юунаас болоод ийм байдал төв яагаад өнөөдөр талахгүй болчих вэ? Талахгүй болсон ш тэр үтж. Гадаад байсан тусламжийн будаг үтийн түүж хагаад хэрэгжилж ирсэн. Болорч чулуун санджилга байх. 2078 оны сүүл тийм ээ. Тэгээ энэ ямар учиртай байсан гэхээр би нэг стратегийн бүтээгдэхүүн гэдэгтэй холбож ярих гэдэг. Талх бол үнэхээр стратегийн бүтээгдэхүүн, гурил бодаа. Стратегийн бүтээгдэхүүн. Зах зээлийн шугамар хэрв олж болдог байсан бол санаа зовхон ерөөсөй байхгүй. Яг 90-р оны ихэн үеэр тэр үеийн одоо засгийн газар 16 оноос баг ихтэй дээ. Зах зээлийн эдийн засгт орж ирнэ. Би мөнгөтэй бол хаанаас бол юу л болох худалдаа авчдаг байхгүй гэж сангийн ач холбогдолд бүгдийн тараагаад юу ч болгоод Монголын газар тариал үндсэндээ унд орсон. Ингээ 10 жил явж байгаад үрдүн гарсан тэр 2007-2008 оны талахгүй болоод батрын аян эхлэхээс өөр аргагүй болсон тэр нөхцөл байдал байхгүй юу. Тэгэхээр бид нар одоо яаруу сандруу дараагийн хамт хийх алхмуудыг авахгүйгээр зөвхөн одоо ингээд улаан буудаг доторгүй болгочихно гэдэг нь гэвэл яг тэр түүх давтагдах үедээ гэж би бодож байна. Сая гişүүд бол хэлсэн одоо цаг хугацаанд яасан юм уу таарчдаг юм. Өнөөдөр шийдвэр гаргахаас маргаашин яг л энэ ч нөгөө тариагаа эхлэх үгүй гэдэг асуудал байлбал энэ жил үүсчихэд байна л дээ. Тэгэхээр энийг бол бид нэг тал талаас нь сайн ярих хэрэгтэй. За ямар шийдвэр гаргахыг мэдэхгүй байна. А нөгөө талаас харахгүй одоо засгийн газрын яриад байгаа бас үнэн шүү дээ. Үнэхээр одоо тарайланч төрлийн дээр гомдол гаргадаг. Хамтхан авчгаад зархаараа юм болчиход байна гэхэд. Дундаас нь ийм ашиг болоод байна, ийм үндсгүй үн гаргаад байна гэдэг нь засгийн газрын гаргаад ирсэн цаг бол үнэн болов уу гэж ингэж итгэж байна. Тэгээ одоо би юу хэлэх гээд байгаа гэхээр яг хөө ийм асуудлыг дэмжиж үзэж болно. Гэтэ энийг одоо хэвлээ сайн ярих хэрэгтэй байна. Нэг удаа хэрэглээд ойлголоо за цаашдаа бол ингээд өртөг зардлаа хэмжээнд нь бариад тариагачтай боломж өнөр нь аваад талхаш боломж өнөр нь аваад яв гэдэг ийм тохиролцоо ойлголцолд хүрчүүл болоо. Тэгэхгүй ингээд орхичвал би бас тарайланчт мань яадаг болдолгоч рапсын төрөв ярьсан. Тарай бол болонгот рапс руу орж байгаа. Тэг эн чин нөгөө цаг хугацааны циклтэй үйлдвэрлэл болохоор маш хэцүү. Болохоо байхад нь өнөөдөр татврын дахид тавиад оруулах явцгаа цаана нөгөө бэлэн юм байж идгүү. Ийм юм хэцүү юмнууд байгаамаа. За яг хуу тал талаас нь ярьж байгаа ярилцъя гэдэг үл хэлцгийн дэмжиж болж байна. Гэхдээ 2-3 ч гэж байна. Тэгвэл тарайланчинчдыг яаж хамгаалах юм гэдэг. Дундад нь юу барих юм? Тийм баталгаа яг итгэхээр баталгаа гаргаж ирэхгүй л амраа сайда. Энэ жил тарилт маш хэцүү үгүй байдалд орно шүү. Яахан мэдхээ байж чинь. Улирлын чанарт. Тэгэхээр миний асуулт яг уу ерөнхий хилээд байна л да та. За яг юу хийжээж энэ тарайланчдад тариалхаа болохгүйгээр үйлдвэрлэлээ орхихгүйгээр энэ жил ажиллаа хөрвүүлэх нөхцөл болцоог нь олох вэ? Энэ дээр нэг тодорхой хариулт авч иж тарайланчтай ярьмаар байгаа маа. Юу ч гэсэн энд нэг хариулт авч. Цаамаар өсгөлөн дөрөв. За, Атрын аян маш сайн үр дүнгээ өгсөн гэж ингэж болвол дүгнж байгаа. Яг үргээр өнөөдөр хүнсний ногоо Улаан буудаа бол дотоодынхоо хэрэгцээ бүрэн хангах хэмжээнд хүрч чадсан. Харамсалтай нь гурилын үйлдвэрлэлийнхаа явцдаа үн өртөг зөксгүүгээр нэмэгдсэн байна. Дэлхийн зах зээлээс 3 дахин өндөр үнээр борлуулагдах хэмжээнд хүрчлээ гэдэг асуудлыг хөндөж ярьж байгаа. За, импортын татвар тэглэгдсэнтэй холбогдуулаад бид 100% импортын гурил эдэнэ гэдэг ойлголт бол байхгүй. Тодорхой хувьар зах зээлийнхаа хэрэгцээ шаардлагаар гурил импортлогдож орж ирж борлуулагдана. Гурилын үйлдвэрүүд ч бас олон улсын зах зээл дээр өрсөлдөх боломж нөхцлөө, дэлхийн зах зээлийн үн ханштай өрсөлдөх нөхцөл боломжоо өөрсдөө гаргах.
Ард иргэдийн тулгамж байгаа асуудал бол худалдан авах чадвартай холбоотой асуудал. Гурилын үнэ өөрөө инфляци өсөхөд 15% нөлөө үзүүлдэг. Хэрвээ гурилын үнэ буураад энэ өндөр хэмжээний нөлөөлөл багасх нь инфляц дахиж буурах боломжтой. Түүнээсээд зээлийн хүү, зах зээл тэлэх бүх нөхцөл боломжууд нэгдэх боломж нь өснө. Харин үйлдвэр энэ тариалалт гэдэг нь хоёр зүйлийн зөв зөвхөстэй харьцааг бий болгож өгөх шаардлагатай. Тариалалчид улаан буудаа доод үнийг төртөөгөө хамтарч тогтоох байх тэр нөхцөлийг бид бодтоо хийнэ. Энэ аргачлал үнийн эрсдлийг хамгаалах бодлого хэлбрээр батлагдж хэрэгжиж явна. Яг ийм бодлогыг олон улсад хэрэгжүүлсэн сайн туршлагууд хэд хэд байна. Тэгэхээр засгийн газар үнийн эрсдлийг хамгаалах бодлогыг хэрэгжүүлнэ гэж ингэж ойлгож байна. Улаанбуудын хувьд. За, Нэмэгийн хулдраг тодруулъя. Нэмэгийн хулдаг шүү. Би яагаад түрүүн тэр 2007-08 оны түүхийг ярьсан бэхээр энэ жил бид нэр одоо анх удаа хэрэг бие бороо олгоог бол тэр цагаас хойш анх удаа дотоодын харилцааг хангах хэмжээний урах завлаа шүү дээ, тийм ээ. 15 жилийн дараа тэр чинь мундаг урт хугацаа эзэлдэг ийм цикл байхгүй. Энэ тариалан энэ талбар салбар хөлдөөр босч ирнэ гэдэг чинь. Тийм учраас би энэ нэг зогсоочихгүй байхын тулд гурилын үйлдвэрүүдтэйгээ уулзах болчих болох байх. Үйлдвэр бол тохиолдсон хугацаанд унж болно, босоод ирж болно, харьцангуй гайгүй. Тариалангийн салбар тийм биш. Тэнийг л бид нар их сайн бодох хэрэгтэй. Ер нь бол одоо цаашдаа дэлхийд хүнсний хомсдол нэмэгдэнэ. Гаднаас ирдэг тариа өнөөдөр Орос хэцүү байдалтай байгаа болол ингээд байгаа болохоос энэ Орос Украинд дайн дуусан дээр хамгийн том үйлдвэрлэгчдийн нэг Украин гээд ийм байдалд орсон үед цаашдаа улаан буудаа байна бол дэлхийд өснө. Тэгэхээр бид нар гаднаас бодлоо даваад байж гэн хэмтгэв. Амар өсөлн дарга. 38. Инкол дарга. Гурилын үнийг нэг тогтвортой үнээр барих гэж хичээгээд байгаа зүйл ерөөсөө биш штэ. Дэлхийн зах зээл дээр улаан буудаа өсвөл гурил өснө. Монголд ч өснө. Улаан буудаа үн буу дагаал буурна. Энэ зах зээлтэйгээ өөрөө уялдаж явж их энэ бодлогын барих гэж байна. Түүнээс Орос Украины дайн дууслаа, улаан буудаа нөсчлөө, одоо импорто болио гэдэг зүйл ярихгүй шүү дээ. Альч улсаас бид гурилыг оруулж ирж хэрэглэх боломжийг л нээж өгч ирэх гэсэн. Хязгаарлалтгүй химжээ заахгүй, бусдад давуу байдал олохгүй гэсэн. За, Нэмэгийн хөлтөг шүү. Ер нь төр засаг их хурл бид нар яг нэг тийм алх төвшөрийн хооронд байгаа юм шиг л ийм л байдалд байна л да. Яг энэ асуудал дээр. Алх төвшөрийн хооронд. Тэр аль алийн бодсон би үнийг буурах тал дээр гурван талхны үнийг буруулах тал дээр ерөөсөө эцэхгүй байх. Засгийн газрын бодлогыг бүрэн дэмжиж байгаа. Нэг юм авралх гэж гад нөгөө юм а тэр тусмаа дахиад сэргэхдээ маш их цаг авдаг ийм зүйлүүд ийм юм хийчих үедэл гэж болгоомж. Тийм учраас хэрэг хөлцгсөн шийдэгчүүд маш олон талаас нь ярьж иж дараагийн арга хэмжээнүүдтэй хамт тэр байтугай бүр хэрэг хууль гарчвал тэрнтэй хамтруулаад энэ хууль гарсантай холбогдуулаад тогтоол гаргаад тийм э дараа дараагийн арга хэмжээ ингэж авна гэсэн юмнуудтайгаа их тодорхойрхоо хийхгүй болвол энэ их тийм амар ажил биш үл. За, гшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, одоо дэмцэн дэмжээ гурван хурлах